Seven best on the Homose, you know, time to say, Rocket Young Study Tolson. He do say, Yago Dam Study of the Dren. Yeah, Cosm is me, Tayunum. He do Yago Dam. Yeah. Ksen Ching, he do say. Амстын газар зүг биш райцен стори хоёрыг тогсохнэ вэ гэхгүй юу. Стори гоё хүнсаа шүү. Нэг шүүм байхгүй байна. Яад энэ хавар хүн байхгүй байна. Бип надуулаач. Заа. Өнөөдөр завсаас. Заа. Ээ. Зац тикет хийж ганцаараа явах юм байна. Зах дрэн тэгэхээр хідүүлнэ яг одоо хоёр хүнтэй хамт тоглон нэг бол маадгүй нэг нь амар гацаад байсан. Тэгээд энэ нэг юм байна гэж бачаад байна. За. Пө. Энэхээс арай өөр онцон цуух юм байна шүү дээ тий. Энэ шүү дээ. Үнэн юм байна та. Сэн. Ох, уцаж ирсэн байна. Аа, ёо, яаж чадахгүй нэг ёо. Hello everyone. Let's go back. Сэн үнэ. Миний нэр Кейт гэдэг. Би энэ чиг үтэн гэдэг юм аа. Идээс арай жижиг болгож болох юм уу хаяа? Ачуус чаддаг юм байвал ачуус чараа. Чикен чи юу? Ачуусад коммент бичинч гэж байхгүй байх та тий. Үнэн нонгоцыг авч ирсэн гэж үгүй авах чадахгүй баах уу гэсэн. Үгүй ээ. Би авах чадахгүй зүгээр баах уу гэсэн. Эсвэл бухам миний аваа аим гэсэн хахаха. Юун тоогоод юм. Нэг яг хэдэн минут болох вэ? Санын надаа яаж 15 минутаас дээш бичлэг хийхээ хэлээрэй ваа! Ууу, бүр сай хүнзүн жаал хэрэгдэг нь шит. Дэш таар гэж юм байна. Спорт нэг юм. Сааса гэдэг юм. Таар гэдэг. Сааж аа. What? Яд. Юу гэсэн бэ? Здесь нихня. Не. Не, хачса. Хаша так. Я тоже.
Ja chciałbym sobie minąć czas też przyczyniczyć. Tam ja machałam, jak będzie przyczyniczyć. Wie, mnie nie da się nie kupić, bo ja sam sama kupił gasa. Już tak. Mnie nas nie kupił też, a kupił się gasa tak. A to nie było przyczyniczyć. Zajnik ci wyszczyny. No, bo zaszło stawu, a ty się... No, a ty wyszczyny zaramu. I zaszło stawu smakuje. Ja czekam, co to jest.